Монгол улсын орчин цагийн мэрэгжлийн урлагийн ууган байгууллага болох Улсын драмын Эрдэмтэн театр байгуулагдсны 91 жилийн энэ сард тохиож байна. Өнгөрсөн хугацаанд Улсын төв театр дэлхийн болон Монголынхоо зохиолчдын 500 гаруй сонгодог төрөвлөдийг тайзнаа тоглосон байна. 1921 оны ардын хувьсгалаас хойш Монгол улсад уран сайханчдын хөдөлгөөн өрнөж, клуб, улаан гэр, ардын цэнгэлдэх хүрээлэн зэрэг шинэ үеийн соёлын байгууллагууд байгуулагдаж байсан. Харин 1931 оны 11-р сарын 12-ний өдөр уран сайханчдын хөдөлгөөнийг нэгтгэн зохион байгуулж, Монгол улсын засгийн газрын хэрэг эрхлэх товчооны 50-р тогтоолоор улсын төв театр байгуулагдаж, буян нэмхийн үнэн жүжгээр үүд хаалга нээсэн түүхтэй. Үүнээс хойш дэлхийн болон үндэсний зохиолчдын 500 гаруй сонгодог төрөвлөлт тэг тайцна тоглжээ. Улсын драмын Эрдэмтэн театр соёлын бүтээлт сарын хүрээнд 92-р удаагийн үзүрийн жилийн нээлтээрээ Германы сонгодог зохиолч, театрын онолч Бертольд Брехтийн Сичуаны сайн хүн жүжгийг тоглохоор бэлтгэлтэй оржээ. Брехтийн жүжгийг 1972 онд анх удаага тавьж ирсэн ихэнх сэтгэл гэж мөн 1988 онд Галилейн амьдрал гэж жүжгийг манай ардын жүжигчин нэрт найруулагч Мөнхтөөс найруулагч маань найруулан тавьж ирсэн бол энэ жил одоо шинхэн сургуулаа төгсөж ирсэн. Москвагийн театр урлагийн сургуулийг төгссөн залуу найруулагч Яндан Шарам маань Сичуаны сайн хүн гэдэг ийм жүжгийг тавихаар одоо бэлтгэлдээ ороод байж байна. Тэгэхээр энэ 92 дахь жилийн онцлог нь юу гэх юм бол шинэ жүжиг, шинэ найруулагч, шинэ бүтээл магадгүй тоглож байгаа уран бүтээлчдэн ч гэсэн шинэ байж болохоор ийм сайхан онцлогтой жижиг нээлтээ хийхэд бэлэн болоод байж байна. Олон улсын шүүмжлэгчид уг жүжгийг Брехтийн туристийн театрын шилдэг бүтээлүүдийн нэг гэж үздэг бөгөөд үзэгчдийг сордог бүтээл гэдгээрээ онцлог байна. Энэ ч утгаараа Улсын драмын Эрдэмтэн театрын тайзнаа шинэ уур амьсгал авчрах жүжиг гэж уран бүтээлчид үзэж байна. Театрт хүн янз бүрийн зорилгоор л ирдэг бах тий. Оюуны ташаалах гэж эсвэл одоо шинэхэн танилцсан хүмүүс болцох гэж ч юм уу тий. Эсвэл зарим нэгэн үзэгчд бол хин гэдэг найруулагч ямар жүжгийг яаж тавьж, ямар жүжигчд яаж тоглож ийн гэдгийг ч үзэх гэж ирдэг бах. Хүмүүсийн зорилго янз янз л байдаг бах. А зүгээр энэ удаагийн энэ Сичуаны сайн хүн гэж жүжгийн гол онцлог юу вэ гэвэл Бертольд Брехт өөрөө үзэгчд бол одоо энэ жүжигийн бас нэг хэсэг гэж үздэг юм байна лээ. Өөрөөр хэлбэл үзэгчдэд зөвхөн суугаад үзэгчийн байр сууриаар хандах биш. Бас боддог тий, тэр жүжигт бас тодорхой хэмжээгээр оролцдог. Ийм онцлогтой. Сонгодог бүтээлч нь өөрөө тухайн үедээ олон жилийн дараа, хэдэн зуун жилийн дараа тавигдсан ч гэсэн дэ яг сонгодог хэлбэрээ алдахгүй, яг тэр тухайн нийгэм нь яг тэр зүйлээ харуулж байгаа юм бол сонгодог бүтээл гэж ярьдаг шүү дээ. Яг энэ үднээс яг манай жүжиг бол тийм сонгодог бүтээл болохоор яг л энэ Брехтийн одоо яваасан харсан үнцэг одоо манай нийгэмд ч гэсэн бас гарч ирчээд байгаа. Хүн юу нэг сайн хүн сайнаар үлдэх ёстой юм уу? Эсвэл заавал муу хүн болох ёстой юм уу? Муу хүмүүсийн нөлөөлөлд автчих тэр хүн бас өөрчлөгдөх ёстой юм уу? Энийг ч гэсэн дээр ихэд манай жүжиг маш тодор харуулсан юм уран бүтээлсэн байгаа. Нийгэм хувьсгын хэрээр хүмүүс техник технологид илүү автаж, урлагийн үйл ажиллагаагч дэлгэцээр үзэх боломжтой болсон. Харин театрын урлаг амьд харилцааны урлаг учраас үзэгчдэд илүү мэдрэмж өгч, соён гэгээр үлхээс илүүтэйгээр ёс суртахууны хөрөнгө оруулалт хийдэг байна.